Улсын хурлын сонгуульд Сонгон хайрхан дүүргийн 72 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа учрал тойргийн иргэдтэйгээ уулзалт зохион байгуулсан байна. Улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрогт Иргэд олон нийтийн сонгуулийн удаад Монгол Ардын нам тэр дундаа залуу боловсон хүчнийг дэмжих хандлага руу чиглэжээ. Тиймээс Сонгон хайрхан дүүргийн иргэд Монгол Ардын намын нэр дэвшигч учирлыг ихэд сайшаан хүлээ авч байсан юм а. Ийм одоо 30 настай одоо ийм мэдлэг боловсрол өндөр ийм залуу өнөөдөр нэр дэвшээд одоо өнөөдөр үзэл бодлоо ярьж байгаа нь болов би юу ягаасаа сонгогдосоо гэж болж би энэ хүүхдийг мэддэг нэм асар захирлын ч мэдэн тэгээд гэрлүүгөө явж чадахгүй чагнаас уучлаарай. Их сайхан одоо боловсролтой, соёлтой тийм л ус байна. Эднэрийг одоо амжилт гаргаасай л гэж би бодож явдгийн. Одоо юм хийх байх гэж маш их найдаж байгаа. Уулзалтын үеэр иргэд ажилгүйд л ядуурлын эсрэг арга хэмжээ авч ажиллахыг түүнес хүсэж байла. Иргэдийн амьдрал эзэсгэ байдал бол одоо ерөөсөө хүн болгон тодорхой байна шүү дээ. Ерөөсөө төрүүчийн дөрвөн жилээс бол дээшсэн гэж хэлэхгүй. Ажлын байртай болгон амьдрал сайжруулсан тэгээд ажлын байрч байхгүй амьдрал сайжруулсан ч байхгүй гэж энэ дөрвөн жилийн хугацаанд. Харин Монгол Ардын нам хүн бүрийг ажилтаа орлоготой болгохын тулд мөрийн хөтөлбөртөө Монгол экспорт төслийг хэрэгжүүлэхээр тусгаад байна. Хөдөлгөөний асуудал бол одоо манай улсын бол гол тулгымцсан асуудал байгаа. Судалгаагаар чсэн гарч ирсэн. Тав орон дээр би бол судалгаа явуулсан. Судалгаан дээр бол номер 1 асуудал ажилгүйдлээ гэсэн. Нэгэс төр өөрөө бидний ажлыг хулгайлаад байна. Өнөөдөр төр өөрөө үйлдвэрлэгч чинарыг дэмжихгүй байна гэж. Тэр Монгол экспорт гэдэг хөтөлбөр хэрэгжүүлээд энд үйлдвэрүүдийг байгуулад тэгээд үүндээ одоо ажлын байруудыг бий болгох одоо боломж болцоо байна. Улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрогт Сонгон хайрхан дүүргийн 18, 19, 23, 27, 29 дугаар хороо оржээ. Монгол Ардын намаас нэр дэвшигч учирлыг иргэд боловсрал өндөртэй улс их орноо хөгжүүлэх их үст бодиттой хувь нэмрээ оруулах залуу боловсон хүчин гэж тодорхойлж байна.